За тэгэхээр манай улсад байгаа энэ олон бичиг баримт хөгжлийн бодлого төлөвлөгөө алсын хараа гэдэг энэ бүх зүйлээр бол Монгол улс одоо бүх юмараа дэлхийд тэргүүлчихэр болсон байгаа. Тэгэхээр би энд ирсэн хүмүүсийг энгийн иргэдэд нэг ойлгохоор хариулт өгөөч гэж хүсэж байна. За нэгдүгээр асуудал сүүлийн 30 жил ядуурл 26-аас 30% та хэвээр байгаа даа. Тэгэхээр хөгжлийн төлөвлөгөөний дагуу бид хизээ ядуурлгүй болох вэ? 2022 оны төгсгөлд ядуурл яг хэдэн хувиар буурах вэ гэдэг асуулт байна. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт бол энэ мэрэгжлийн яам газрын боловсруулсан төлөвлөгөөг улс төрчдөөс хамгаалах тогтолцоо ер нь хэр бүрдсэн байна гэж үзэж байна вэ? Та нар жижигтэйхэн гоё юм хийгээд идэг улс төрчид нэг сонгуул зориулаад самардаг шүү дээ. Тэгэхээр бусад орнууд улсын судалгаа шинжилгээний байгууллагуудад түшхэлсэн хөгжлийн бодлого маш тогтвортой мөрдөж хөгжсөн байна. Тэгэхээр энэ хоёр дахь асуулт. Гурав дахь асуулт бол энэ улс орнууд бол өрсөлдөх давуу тал дээрээ тулгуурлаад тэргүүлэх чиглэлүүдэд тодорхойлж байгаа. Тэгэхээр манай орны хувьд заавал одоо яг юуг хөгжүүлэх юм, юуг хийхгүй байхын гэдэг заагийг одоо хэлж өгөөч. Үл дэмжих, хязгаарлах, бууруулах ямар салбар байна вэ манай улсад? Одоо цаашдаа энэ салбар бол яг бол дэмжихгүй гэсэн ийм зүйл байна. За гол асуудал бол одоо Сингапур улс бол зах зээлийн эдийн засаг дах төрийн оролцоог маш оновчтой болгоё гэсэн одоо үзэл баримтлалаар бол амжилттай хөгжиж байна. Чил бол зөвхөн уул уурхайгаас гадна эдийн засгаа солонгоруулах асуудал дээр бол нэлээд одоо сайн хөгжсөн байгаа. Тэгэхээр одоо энэ хөгжлийн бодлого төлөвлөхдөө та нар яг яаж ямар одоо арга механизмаар төлөвлөдг юм бэ гэдгийг сонирхож байна. За тэгээд ер нь энэ үндэсний хөгжлийн бодлого бүх зүйлийг үл дэмжиж байна. Ягаад тэгэхээр манай улсад эдийн засгийн хөгжлийн яам гэж байхад яг манай улс заодын төвөгч нэг юм. Ер нь манай энэ эдийн засгийн хөгжлийн асуудал орхигдоод байсан юм а. Сангийн яамд хариуцлахаар сангийн яам бол аль болохоор мөнгөө химнэх байгаа орж ирж байгаа мөнгөөл одоо хаана хөрөх үү гэж боддог. Тэгэхээр манад эдийн засгийн хөгжлийн яам байхдаа улсор одоо манай улсын хөгжлийг яг гацаагаад байгаа юм юу байв нэ? Валют урсаад байгаа юм юу байв нэ гэдэг дээр онцгой анхаарал, барилгын материал дээр, хүнсний үйлдвэрүүд дээр маш их дэмжлэг үзүүлсэн. За бүх аймагуудыг одоо автозамаар холбох нь бол эргээд аялал жуулчлал хөгжих, ачаа эргэлтэнд хурдан нөлөөтэй юм аа. За Улаанбаатар хотод бол түгжрэлийг таг зогсоогоод байгаа асуудлууд бол энэ уулзрууд байна гэд 15 уулзрыг одоо сольж исэн. Гих мэтлэн яг энэ хөгжлийг гацаагаад байгаа зүйлүүд дээр бид нар одоо онцгой анхаарч ажиллах шаардлагатай л гэж одоо үздэг. Тэрнээс бүх юмроо бид нар үсчээд өнөөдөр бол явахгүй. Тэгээд бүлгийн хурал дээр та нараас асуусан шүү дээ. Өрчин болоод байгаа мөн их та нар их хурлаар баталцсан. За нэмдэр цайд 80. За тэр ядуурлын асуудлаар хариулъя сайд. Хариулна. Улс төрийн нөлөөллийн тухайд улс төрчдийн ухаанаас л шалтгааллах асуудал шүү дээ. Их хурл, ерөнхийлөг засгийн газар хэр зөв байж тэвчж болох юмыг хэр зэрэг тэвчж чадах нь зориглох юм дээр яа зориглох гэдэг ухаанаас нь бид шалтгааллах асуудал шүү дээ. Ухаан одоо суулгах хэцүү дээ. Өөрснөө улс төрчдөн хатуужилтаа байж хатуурх юм дээр хатуур зөөлрөх юм дээр зөөлрч энэ талцлаа нэг жаахан багсгаж ойлголцох юм дээр ойлголцож ажиллаж чадах юм бол улс төрийн нөлөөллийг багсгаж болох байх. Манай ч нэг зовлонтой 2 жил дараалан сонгуул явагддаг. Их хурлын орон нутгийн дараа ерөнхийлөгч ингээд бүтэн жил сонгуулдаг. Энэ сонгуулийн явцад эдийн засгийн байдалд үл таарах ярианууд гарч энэ цаашдаа хүндрэлд орулдаг явдлууд байгаа шүү дээ. Энийг нэг хэлчихье гэж бодсон юм. Юуны тухайд ерөнхий сайд томилогдохдоо 2 яам байгуулна гэж ирсэн л да. Нэг нь эдийн засгийн хөгжлийн яам. Одоо суурь нь энэ үндэсний хөгжлийн газар болох байх. Нөгөөтгэн цахим яам. Засгийн газрын хуулийн төсөл боловсруулагдаж байгаа. Номрын чуулганд хэлэлцүүлэх төлөвлөгөөтэй байгаа. Тэр үед энэ 2 яамны асуудал шийдэгдэт.
энэ эдийн засгийн хөгжлийн бодлогын асуудал энэ юунда засгийн газрын бүрэлдэхүүнд орж ирэх байх гэж тооцож байгаа. За хуучин социализм үед төлөвлөгөөний комисс гэж байсан л да. Сайд нарын зөвлөлийн нэгдүгээр орл. За нэмдэр цад үзэж харъя. Гэ сүүлд нь 12 онд эдийн засгийн хөгжлийн яам гарч ирээд дахин байхгүй болоод одоо нэг ийм хороотал байж ир. Энэ асуудал шийдэгдэхэд бас нэлээд зэгстэй болох байх гэсэн ийм бодол байгаа. За ажилгүйлийн асуудлаар хоёр зай сайд хариулж байгаа. За арын зай сайд 94 гишүүний асуултанд хариулъя. За ажилгүйдэл ядуурлын хувьд бол бид суур тоон үзүүлэлтүүдээ бас оруулж ирэх ёстой. Ер нь бол хөгжлийн төлөвлөгөөний 22 оны төлөвлөгөөний хувьд бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрөөс гадна Асын хараа 2050 Монгол улсын хөгжлийн төлөвлөгөөнүүдийн хүрээнд бол тусгагдсан байгаа үйл ажиллагаануудаа илүү задруулаад одоо тусгагдсан байгаа. За энэ дотор бол мэдээж ядуурлыг 2030 он гэхэд тэглэнэ гэдэг зорилтыг бол дэлхийн бүх улс орнууд дэвшүүлсэн байгаа. Үүнтэй нэгэн адилаар Монгол улс ч гэсэн энэ зорилгод нэгдээд 2030 он гэхэд ядуурлыг аль болох тэглэх рүү чиглэсэн үйл ажиллагаагаа мэдээж явуулна. За бидний хувьд бол ядуурлыг одоо бууруулахад бусад улс орнуудтай нэгэн адилаар эрүүл мэнд болон боловсролын салбарт илүү төлхөө анхаарч хөрөнгө оруулалтуудыг одоо оруулах ёстой гэдэг зарчмын дагуу ядуурлыг бууруулахад бол нэгдүгээрт боловсролын салбартаа нөгөө талдаа эрүүл мэндийн салбартаа төлхөө анхаарч манай яамны хувьд бол халамжаас хөдөлмөрт одоо шилжнэ гэдэг агуулгыг бол хөдөлмөр эрхлэлтийг илүү дэмжих бодлогод яг энэ 22 оны төлөвлөгөөнд орсон байна. За энэ дотор халамжаас хөдөлмөрт гэхээрээ зүгээр шууд халамж авч байгаа хүмүүсийг шууд одоо орхиод халамж хөдөлмөрлөө одоо шууд шилжүүлнэ гэхээс илүүтэй өнөөдөр хин халамж хүлээж авч байна. Тэдгээр хүмүүсийг хэрхэн яаж сурах вэ? Хэрхэн яаж хөдөлмөр эрхлэлтэд бэлтгэх вэ? Хэрхэн яаж одоо ур чадвар суулгах вэ гэдэг дээр илүү төлхөө анхаарч явж байгаа. За ингэснээрээ бол ядуурлыг бууруулах, за ажилгүйдлийг ч гэсэн бууруулах энэ зорилгууд бол нэгдсэн байдлаар орж ирж байна. Энэ 22 оны төлөвлөгөн дээр бол мэрэгжлийн боловсрол сургалтын салбарт бол нэлээдгүй төлхөө анхаарсан зорилтуудыг одоо бас оруулсан байна. Энэ дотор бол мэдээж манад өнөөдөр тулгамдаад байгаа асуудал бол ажилгүйдлийг аваад үзэхэд маш олон ихтэй сургуулийн диплом өртөлсөн залуучууд ажилгүй байгаа цагт бид өнөөдөр зах зээлийнхаа одоо эрэлтэд нийцсэн боловсон хүчин бэлтгэхийн тулд бодлогоудаа зөвхөн манай яам биш одоо засгийн газрын төвшөнд боловсролын цогц бодлогыг одоо бас дэвшүүлж за хувьсламын бодлогын гишүүн зөвхөн.